За, сайн уу guys, энэ бичлэгийг үзсэн тэр хүний баяр хүрье. Тэгээд тэр өдрийн мэндийг хүрье. За, тэгээд өнөөдөр би яг юу идэв, юу гэдэг юм бичлэг юм урьдчилж хийнэ. За, би одоо байранд амьдардаг. Манай хэрлэн гэдэг. Би одоо 11 нас хүрэн 1 сарын 17-нд. За, тэгээд би одоо байрныхаа хүүхдүүдийнхээ талаар ярьцгаая. За, нэг нь заяа за хоёр хэрэг гэдэг хүүхэд байдаг. Хоёр. За, тэгээд тэр хоёр маань, за, нэгдэх нь бол заяа нэгдэх нь Нандин Эрдэнэ гэдэг, хоёр дахь нь Нандин Учрал гэдэг. Анх тэр хоёртой нэг танилцвал нэг заагаал нэг гадаа ингээд тоглоол заасан чинь яатсын нэг муудалцаад, тэгээд нэг ерөөсөө нэг хичээлч гарan уулзаагүй, тэгсэн чинь жил гарын буцаад эвлэрээд, тэгээд буцаад нийлээд, тэгээд бас тэгэхээр нэг жоохон найзлал ингээд тоглож монголоо, тэгээд ингэж мингээд ингээд сургуульд хамт яваад ингээд ингэж ингэж байсан чинь тэгэхээр юу яцсан, би өөрөө гомдоочихсон, яасан, би нөгөө тэрийг өөрөө гомдоосон, өөрөө санахгүй байхгүй. Нөгөө жилийн өмнө нөгөө 24 онд болсон, одоо чи 26 он гэдэг, би бас энэ тэр дотор чинь зүгээр мартаасгүй болно шүү дээ. Тэгэхээр би тэр хоёр уучлахгүй яа байзаарай. Тэгээд юу байцаа. Уучлаарай хоёр ихрээ. Нандин Учралаа уучлаарай. Нандин Эрдэнэ бамнаа бас уучлаарай. За, тэгээд бас тэр хоёр ингээ хоёр доор нэг дүүтэй. Тэгээд доор нэг дүүтэй. Тэрний нь бол Үүлэн гэдэг. Мэдээж Үүлэн миний нөгөө дунд дүү маань бол бас бичлэг хийдэг. Тэр бол Гэнзия, Гэнзигийн ангийнхны найз нь. Би тэрэндээ бол бас найзлаад байна заяа. Гэхдээ бас хамт тоглоод хамт тоглоно, хань болно. Тийм, яг бар зүгээр найзлах л найзлна. За, тэгээд найзлан заяа. Яа, бүр зүгээр бас тэрэндээ бас муудаа бас адилхан ингээд юм ингээд бас зөндөө юм болсон. Тэгээд энэ үргэлжлэн үзмээр бол лайк доор лайк ингээ байгаа, ингээд лайк ингээд чүн гээд дараад өчөөр заяа. Бас хонхоо дарахаа мартав. За, тэгээд баяртай.